Сайн байцгаана уу? За, дискрет үтс хичээлийг өнөөдрөөс эхлээд зөвлөлтэй агуулгаа тасалдуулах байх үднээс цахимаар хичээлүүдэд оруулаад явахаар болж байгаа. За, монгол хэл дээр үл энэ намсраа өгшэй. Математик логик гэдэг энэ номыг байж байгаа. За, англи хэл дээр та нар энэ Susan гэдэг энэ хүний бичсэн юм ээ, Discrete Mathematics гэдэг. Энэ номны за нэгдүгээр бүлэг. За, тэр чигээр ингээд энэ логиктэй холбоотой энэ сэдвүүд явж идэг. За, энийг ашиглаж болно. За, яагаад би энэ номыг санал болгож байна вэ гэхээр энэ ном бол интернетэд татаж явах холбоосноо байдаг. За, Edmodo системд оруулсан архивлах номын жагсаалт би татаж явах холбоосноо оруулчихсан байгаа. Тэндээс татаж аваад ашиглаж болно шүү. За, өмнө хичээлүүдээр бүгдээрээ юу хүртэл үлдсэн байгаа? Оюун дүгнэлтийн гаргалгааг хийдэг үндсэн системийн тухай үндсэн. За, оюун дүгнэлтийн дүгнэлтийг хийдэг гаргалгааны аргуудын тосломжтойгоо бид нар тухайн оюун дүгнэлтийн үндсэлтэй хүмүүс зөвсгийг шийдэж байгаа. За, ингэхдээ гаргалгааны системд бол тухайлбал шинээр томьёо нэмэгдэх бичих ийм хэрэгцээ шаардлагууд гүйцэж исэн. За, тэгэхээр өнөөдөр хичээл дээр бол одоо энэ гаргалгааны систем хэрэг болдог энэ үндсэн дүрмүүдийн талаар үзэж судлах болно. За, ер нь гаргалгааны систем альва томьёо бол за үгсгэл, за конъюнкт, дизъюнкт, имплиас, эквивалент гэдэг эдгээр үйлдэлүүдээр бичигдсэн томьёонууд байдаг. За, эдгээр үндсэн томьёонуудаар бичигдсэн байхаар цаашид шинэ томьёонууд нь ямар байх шаардлага үүсэж байна вэ гэхээр нэгдүгээрт нь дээрх үйлслүүдээр бичигдсэн илэрхийллээс шинэ томьёог гаргаж авах ийм төрлийн үйлслүүд хэрэг болж байгаа. За, ийм төрлийн үйлслүүдийг бид нар шинэ томьёог ялгах дүрм гэж ингэж багцал ойлгож болно. За, нөгөөх нь дээрх үйлдэлүүдээр холбогдож бичигдэх тийм илэрхийллүүдийг гаргалгаан шинээр нэмж бичих ийм хэрэгцээ шаардлага үүсдэг. За, үүнийг бид нар үүсгэх дүрм гэдэг. За, ингээд багцал бол бид нар үндсэндээ тухайлбал конъюнкт гэдэг үйлдэлээс ялгах дүрм, за мөн конъюнкт гэдэг үйлдэлийг үүсгэх дүрм, дизъюнкт үйлдэлийг үүсгэх дүрм, дизъюнкт үйлдэлээс ялгах дүрм, за импликац үйлдэл үүсгэх дүрм, импликац үйлдэлээс ялгах дүрм, за эквивалент үйлдэлийг үүсгэх дүрм, эквивалент үйлдэлээс ялгах дүрм, за үгүйсгэл үүсгэх дүрм, за үгүйсгэлээс ялгах дүрм гэд ингээд үндсэндээ 14 үүсэх ёстой байна. За, эдгээр 14-ийн хувьд за импликац үүсгэх дүрм, за үгүйсгэл үүсгэх дүрм, үгүйсгэлээс ялгах дүрм гэдэг эдгээр дүрмүүдийг одтой дүрмүүд гэд нэрлэчихье. За, эдгээр нь тусдаа бас онцгойлж авч үзэх шаардлагатай
ийм дүрмүүд байдаг. За ингээд үндсэн дүрмүүдтэйгээ танилцъя. За нэгдүгürt нь аргалгаанд А за Б гэдэг хоёр томьёо байвал эдгээр хоёр томьёог конъюнкт зүйлдээр холбосон А конъюнкт Б гэдэг шинэ томьёог аргалгаанд нэмж бичих болно. За нөгөөтгэн гаргалгаанд А конъюнкт Б гэдэг конъюнкт зүйлдээр холбогдсон илэрхийлэл байвал түүнээс А эсвэл Б дангаар нь ялгаж авсан тэр томьёог гаргалгаан шинээр бичиж болно. За дизюнкт үүсгэх дүрм. Гаргалгаанд ямар нэгэн томьёо байвал түүнд дизюнкт зүйлдлэр дурын илэрхийллийг холбож за нэмж дизюнкт зүйлдлэр холбогдсон илэрхийллийг гаргалгаан шинээр бичиж болно. Дизюнкт зүйлдлээс ялгах дүрм. За гаргалгаанд А дизюнкт Б гэдэг дизюнкт зүйлдлэр холбогдсон илэрхийлэл томьёо байвал мөн за дээрх дизюнкт зүйлдлэр холбогдсон томьёоны айл нэгийг нь үгүйс хэлээр илэрхийлэгдсэн томьёо мөн байвал бид нар гаргалгаанд түүний эсрэг нэмгдэхүнийг томьёо болгож шинээр бичих болно. За энэ дээр жоохон тогтоож ярилцгаа тийм. Тэр оюун дүгэлтийн нөхцлүүд бүгд үнэн байх ёстой. За энэ хоёр дахь нөхцөлийн үгүйсгэлтэй томьёо үнэн байна гэдэг нь үндсэн томьёо өөрө худал утгатай гэсэн үг. За дизюнкт зүйлдлийн хувьд ядаж нэг нь үнэн байхыг шаардаж байгаа. За хэрвээ А-гийн үгсгэл нь үнэн гэвэл А өөрө худлаа утгатай болж таарах ёстой. Тэгэхээр А худлаа байгаа тохиол А дизюнкт би үнэн байхын тулд Б гарцаагүй үнэн байх шаардлагатай болно гэсэн. Өөрөөр хэлбэл Б бол заавал үнэн байх ёстой болж байгаа. Тэгэхээр энэ тохиол гаргалгаанд за энэ үгсгэлтэй илэрхийллийг дэд илэрхийллийн үлдэж байгаа нэмгдхүүн заавал үнэн байх учир ёстой учраас тэр томьёо гаргалгаан шинээр бичиж болж байна гэсэн. За импликацаас ялгах дүрм. За импликацаас ялгах дүрмийг үндсэндээ хэдүүлээ гаргалгааны дүрмүүдийн боёо төрч хичээл төр үзээд судалчихсан. За модус понус болоод модус толенс гэдэг хоёр дүрмийн тусламжаар төрч хичээл төр ярилцаад судалчихсан ийм дүрмүүд байгаа. За эквиваленс үүсгэх дүрм. За гаргалгаанд энд А импликац Б, Б импликац А хэмжээтэй хоёр томьёо байвал бид нар гаргалгаа нь за А эквиваленс Б, Б эквиваленс А гэдэг энэ томьёог гаргалгаанд бичиж бол шууд бичиж бол. За энийг бүр дэлгэрүүлэн задлал бид нар гаргалгаанд А импликац Б, Б импликац А гэдэг энэ хоёр томьёо өгсөн байвал энэ хоёр томьёоны конъюнктээр илэрхийлэгдсэн илэрхийллийг гаргалгаанд бичиж болно. Конъюнкт үүсгэх дүрм. За нөгөө талд нь хэдүүлээ. Лог хэллэгийн үйлчлүүдийг нэг үйллийг нөгөөгөр илэрхийлэх хуулиудын хүрээнд за энэ А импликац Б конъюнкт за Б импликац А хэлбэртэй томьёо бол А эквиваленс Б хэлбэртэй томьёо та Б
тэнцүү чанартай ийм илэрхийлэлүүдтэй гэдэг юм. Үдцсэн учраас түүгөө солигдож байгаа юм. За, эквиваленцаас ялах үйлдэл бол мөн ялгаахгүй. Эквиваленцийг конвекс үйлдэлээр солиод бичсэний дараа бол бид нар конвекцаас ялах үйлдэлтэй адилхан шин чанартай байгаа учраас эквиваленцаас дараах үйлдэлүүдийг ялгаж авч болж байгаа юм. За, дараад нь. За, саяын дүрмүүдийн хувьд А, Б гэдэг энэ бичвэрүүд бол өөрсдөө логикийн дурын илэрхийлэл буюу томьёо байж болно. За, нөгөө талаас тухайн оюун дүгнэлтийн нөхцлүүдийг байгаа томьёонуудын дарааллаас үл хамааран дүгнэлтийг гаргаж дүгнэлт болж байгаа томьёо оюун дүгнэлтийн гаргалгаа шинээр бичиж болно. За, нөгөө талаас бүтэн томьёонд үндэслээд шинэ томьёо үүсгэж зориулагдсан дүрмүүд байна. Өөрөөр хэлбэл томьёоны тодорхой хэсгийг нь дэд хэсгийг нь ашиглах замаар шинэ томьёо үүсгэх боломжгүй. Өөрөөр хэлбэл нөхцөл болж дугаарлагдаж бичигдэж байгаа тэр илэрхийллийг тэр томьёо бүтлэр нь ашиглаж яаж сая шинээр томьёо үүсгэх дүрмүүдийг ашиглаж хэрглэж болдог юм учраас. Тэгээд ингээд энд үндсэн дүрмүүдийг томьёод бичсэн байна. За, эдгээрийг та бүхэн тэмдэглээд авахыг хүсье. За, гаргалгаанд энэ томьёо ашиглаж болно. Тэгэхээр энэ томьёо бол тэнцүү чанартай томьёо учраас энэ адилтгалын чанар дээр үндэслээд гаргалгаа нь үгүйсгэлийн үгүйсгэлийн гэдэг дүрм бичиж болно. Өөрөөр хэлбэл гаргалгаанд ямар нэгэн томьёо байвал түүний үгүйсгэлийн үгүйсгэлтэй томьёо гаргалгаан шинээр бичиж болно. За, мөн гаргалгаанд үгүйсгэлийн үгүйсгэлтэй томьёо байвал гаргалгаанд үгүйсгэлгүй дан томьёог бичиж болно. Шинээр бичиж болно гэсэн үг. За, ингээд дарим нэг жишээ авч үзье. За, дараах оюун дүгнэлтийн гаргалгааг хийе гэдэг юм даалгавар өгсөн байна. За, тэгэхээр хоёр нөхцлөө дугаарлаад биччихье. За, гурав дахь нь гаргалгаанд А конвекс Б гэдэг томьёо байна. Тэгэхээр эндээс бид нар А эсвэл Б-г конвекс үйлдэлээс ялгаж болно. Тэгэхээр энэ 3-р мөрөнд бол 1-р мөрний конвекс үйлдэлээр холбогдсон илэрхийллээс конвекцээс ялгах дүрмийн тусламжтайгаар А гэдэг томьёог шинээр бичиж авсан ба гаргаж бичсэн байгаа. Үүний дараа бид нар 2, 3-р мөрөнд байгаа томьёонуудыг ашиглаад А конвекс С гэдэг томьёог конвекс үүсгэх дүрмийн тусламжтайгаар гаргаж авсан байна. Ингээд дүгнэлт бичигдэж байгаа томьёо маань гарч ирсэн учраас дээрх оюун дүгнэлт үндсэлтэй болохыг гаргалгааны дүрмийн тусламжтайгаар
батлалаа гэсэн үг. За дараагийн жишээ. А конъюнкт Б, конъюнкт С илэрхийлэл өгсөн байна. За эндээс А конъюнкт С гэдэг дүгнэлт гарсан байна. За энэ ноён дүгнэлтийг үндсэлтэй хэсгийг гаргалгааны бүрм ашиглан гаргалаар хийх нэ. За тэгэхээр хэдийгээр А байгаа боловч бид нар нөгөө гаргалгааны дүрмийг ашиглахдаа бид нар тухайн томьёо бүтнээр нь ашиглах ёстой. Тухайн томьёоны дэд хэсгийг хизээж ашиглаж болохгүй гэдэг. Санаж агаах. Тэгэхээр эхний нөхцөлөөс бид нар яах вэ? Хоёр дахь томьёог конъюнктэс ялах дүрмийн тусламжтайгаар гаргаж авсан байна. За нөгөөх нь дахиад саяын үүссэн шинэ томьёноос дахиад конъюнктэс ялах дүрмийн тусламжтайгаар А гэдэг томьёог ялгаж авсан. За мөн дөрөвдүгээр мөрөндөх байгаа энэ С гэдэг шинэ томьёог нэгдүгээр томьёноос конъюнктэс ялах дүрмийн тусламжтайгаар гаргаж авсан байна. За ингээд конъюнкт үүсгэх дүрмийн тусламжтайгаар тавдугаар томьёо гаргалгаан шинээр нэмж бичсэн байна. За ингээд дүгнэлт буюу болох томьёо гарч ирсэн учраас бид энэ оюун дүгнэлтийн гаргалгааг хийн зөв хичлээ гэж ингэж ойлгож болох нэ. За дараад нэмж оюун дүгнэлтийн гаргалгааг хийх талгаа дараах оюун дүгнэлтийн гаргалгааг хийх талгаа байна. За хоёр нөхцөл өгөгдсөн. А конъюнкт Б импликац С. За С импликац Б гэдэг хоёр томьёо өгөгдсөн байна. Тэгэхээр 3 дугаар томьёог 1-р томьёноос конъюнктэс ялах дүрмийн тусламжтайгаар гаргаж авч болно. За мөн 4-р томьёог 1-р томьёноос конъюнктэс ялах дүрмийн тусламжтайгаар гаргаж авч болсон байна. За ингээд 2 3 дугаар томьёонуудын тусламжтайгаар 5-р 4-р томьёонуудын тусламжтайгаар 5-р томьёог эквиваленс үүсгэх дүрмийг ашиглан гаргаж авсан. За одоо ингээд 3 болон 5 дугаар томьёог ашиглаад конъюнкт үүсгэх дүрмийн тусламжтайгаар дүгнэлтэд байгаа томьёог гаргаж авснаар бид нар энэ оюун дүгнэлтийн гаргалгааг хийчлээ. Гаргалгаа хийчлээ гэдэг нь энэ оюун дүгнэлт үндэслэлтэй ийм оюун дүгнэлт байна гэж мэд үзэх боломжтой гэсэн. За ингээд өнөөдрийн хичээлээр бүгдээрээ оюун дүгнэлтийн гаргалгаа, за түүнд хэрэглэгддэг үндсэн дүрмүүдийн эхний хэсгийг таньслаа. Дараагийн хичээлээр гэж уулзах тал байна.